Монголд үндэсний лотерей. Мөн хөрөнгө сэтгүүлийн чекпот хөндөвтэй 642 үндэсний лотерей. 50 сая төгрөгийн чекпот хөндөвтэй 6D үндэсний лотерей. Сайн бацхан үзэгч үзэгч та бүхэнд орой мэндийг хүргэе. За тэгэхээр бид хүн өнөөдөр аттнуудад тодорхойлоход бэлэн болсон байна. Үндэсний лотерей ээлж дугаараар та бүхэнд хүргэж байна. Байгалийн тавьсны орж байна. Байгалууд маш өрг оройд ихтэй хүн байгаа. Та бүхэн за тэгээс 9 гэсэн цифрүүдийг харуулдаг. За тэгээд энэ хүн шилэн хоргодуу хийдэг. За ингээд нийт 10 цифр шилэн хоргондоо орлоо. Органик савндоо орлоо. За хамгийн ихний атын дугаараа бүгд хамтаа ардсаа. Өмнөх дугаар бол ер нь л хийгдэхтэй байгаад байгаа шүү. Аз гэдэг яавчгууд ийм байдаг таа гэж бодогдохоор маш олон тэгүүд дараалж гарч ирээд дараалсан 3 тоноос гарч ирээд байсан. Өнөөдөр ямар дугаар гарч ирэх нь мэдэгдэхгүй байна. За хамгийн ихний тоо 5 гэсэн тоо гарч ирсэн байна. За та бүхэн 6-ын тоглолтыг дөнгөж сая өнөөдөр ч юм уу шинээр үзэж байгаа хүмүүс байвал тайлбарч өгье. Хамгийн ихний тоо 1 гэсэн энэгөө органик саундэр гарч ирдээ 5-ын тоо гарч ирсэн. За энэ бол яг дараалтын дагуу байх хэрэгтэй. Дараалт гэдэг маань эхлээд 5, дараа нь 1. Та яг ингэж бүгэлсэнд бол 1504-ийн адсан болж байна гэсэн үг. За ихний тоо 5 гарсан бол дараагийн тоо 1-ийн тоо гарч ирсэн байна. За нэг тэг гарахаараа тэгээр үргэлжлээд явцдаг та үзэгчтэй та бүхэн маш сайн мэдж байгаа. Гэхдээ зөвхөн та энэ голын хоёр таарах хамаагүй яг захаасаа юм уу? Хоёрын захаасаа урагшаанаа явах хэрэгтэй байгаа. За 3-р тоо маань 6-гийн тоо гарч ирсэн мэн үзэгчтэй. 6-гийн тоо. Тэгэхээр ихний 3-р тоо таарч чадсан бол та 15004-ийн адсан болсон байгаа. 4-р тоо та дараалтууд нь таарч чадсан бол дараалт гэдэг маань яг ингээд эхлээд та 5, дараа нь 1, дараа нь 6, дараа нь За 6 гэж бүгд чадсан бол яг энэ дараалтаараа та бүгэлсэн бол 150,000-ийн адсан болж байна. За тэгвэл 5-р тоог бүгдээ хамтаа тодруулцгаая. За 6-гийн тоо одоогийн байдлаар 2 гарч ирсэн байна. 6-гийн тоо 2 гарч ирсэн байна. За 5-р тоо маань 2-ын тоо гарч ирсэн. 2-ын тоо гарч ирсэн. За ингэснээр та сая 500,000-ийн адсан болж байна. За 6-р тоо буюу хамгийн сүүлийн тоо сая 500-г тань баг хэд нуглаа 50 сая төгрөг болох хэрэгтэй байгаа. За хамгийн сүүлийн тоо 6-р тоо маань 4-ийн тоо гарч ирсэн байна. За тэг эхлээд 5 тэг 6 2 4 гэсэн эдгээр тоог та бүхэн дараалалтаар нь таач чадсан бол нийт 50 сая төгрөгийн адтан болж байна. Хэрвээ та эхнээсээ таараагүй бол ардлаас нь дараалалт оруулж болно. 4 2 гэж тааруулсан бол сая 150,000 биш ээ 1504-ийн адтан болж байгаа. За тэгвэл 3-р тоо буюу за 4 2 6 гэж таасан бол та 1504-ийн адтан байж байгаад 15,000-ийн адтан болох гэхмчлэн ийшээ бас тааруулж дараалт оруулж болсон шүү үзэгчтэй. За тэгэхээр 6-42-тэй бүгд хамт анхаарлаа хандуулцгаая. 1-с 42 цифрууд донд эргэлдэж байгаад энэ дэс нийт 6 тоо гарч ирнэ. Эдгээр 6 тоог та дараа харгалзахгүйгээр та атын дугаараа энд хийж чадсан бол нийт 120 сая төгрөгийн адтан болох юм аа үзэгчтэй. За хамгийн ихний тоо 17 гэсэн тоо гарч ирсэн байна үзэгчтэй. 17. За 2-р тоо бүгд хамтаар цай. 2-р тоо бол 26 гэсэн тоо гарч ирсэн байна. 26. За та бүхэн хаяг байршлууд бол бид бүхэн 50 гаруй салбаруудтай болсон байгаа. Өчөөж идэв орон салбартаа болно. Удахгүй хөдөө орон төрүүлсэн бид бүхэн салбараа ээж тэлж бүх хүмүүсийг үндэсний дотоод оролцуулах болно. За 17, 26, 34 гэсэн тоонууд гарч ирсэн байна. За 3 тоо гарч ирэнгүүт хүмүүс адтан боцтоо. За миний 3 ингээд таарчлаа гэж бодоод байдаг. Үгүй юм аа. 3 тоог бол бичсэн бүгэлжсэн шүлээ үзэгчтэй. Энэ дэлхийн жишг гэж байгаа. Үндэсний дотоод бас дэлхийд за яг ийм юм байх ёстой гэсэн тийм онц гэж бас байна. За тэгвэл энэ та яг 4 тоог таач чадсан адлын дугаараа таач чадсан бол та адтан болж хэлж байгаа. Хэрвээ та 4 тоогоо таач чадсан бол 20,000-ийн адтан болж байгаа. 4 тоо тань гарч ирсэн бол та 20,000-ийн адтан болж байгаа. За тэгвэл 5 тоо гарч ирсэн байна. 14 тоо гарч ирсэн байна. 17, 26, 34, 20, 14 гэсэн тоо гарч ирсэн байна. За 6 тоо 1 гэсэн тоо гарч иржээ. Эдгээр 6 тоо та дараад наан санаа орсон байсан ч хамаагүй. За яг энэ 6-г атын дугаар болсон бол 120 сая төгрөгийн адтан болж байна. За та бүхэнд нэг тайлбар хэлье. За хэрвээ та 4 тоо таагаад 20,000-ийн адтан болох байсан бол за дараалтад хамаагүй. 4 тоо таагаад адтан болох байсан бол та эндээс
бонус тоог бид хүн хийж байгаа 18 гэсэн тоог бид хүн оруулж ирж байгаа. За дөрөв тоог таахсан чинь нэг тоо дутсан байтал 18-аа оруулаад ирж та болно. Тэгэх юм бол та бонус тоо оруулсан болохоор 10,000 төгрөний азтан болох юм аа. За тэгвэл дөрөв тоо танд дараалчаад 5 дахь тоо танд дутаад байх юм бол бонус тоог оруулж ирээрэй. 18 гэдэг тоо танд байсан бол бонус нь орж ирээд 300,000 төгрөний азтан болж байгаа. За 5 тоо таарчаад яана нэг тоо зөрчдөө тэгсэн чинь ашгүй бонус нь 18 гэдээ гараад ирлээ гэх юм бол та 12 сая төгрөний азтан болж байгаа юм аа. Энэ бол боломжийг бас бид хүн олгож байгаа. За тэгэхээр бид хүн дээр байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Маш олон азтнууд Монголоор нэг азтангууд болоосой гэж хүсэж байна. Үндэсний үзэлтэй хүн бол үндэсний дотроо оролцоороо та бүхэн цаг амсгараа баяртай. Тодорхой бүрийн мигмар бүрүү бэмгэрэг бүрүү 120 сая болон 50 сая төгрөх болцоотой үндэсний зотрээ. Дэлхийн лотерей Монголд үндэсний лотерей.